шийдэж занда шатар иргэд сонгогчтойгоо уулзсан байна. Энэ үеэр иргэд хөдөөр нутагт ажлын байр нэн чухал байгааг хэлсэн байна. Баян өнгөр аймагт Монгол Ардын намаас нэр дэвшигч занда шатар бэлэгт нарын сонгуулийн сурчлагын ажил эд явагдаж байна. Иргэд сонгогчтой хийж байгаа уулзалтаар залуучууд ахмад наснуудын талаарх намын мөрийн хөтөлбөр хийж хэрэгжүүлж байгаа арга хэмжээний талаар асуужлаа болох нь их байна. Улсын хурлын гишүүн занда шатар сонгогдсон хугацаанд 400 ахмадыг шаргалжуутын амралт цэвэрлэгийн газар амраасан жил бүрийн сар шинээр ахмадуудтай хүндэтгэл үзүүлж зологдог зэрэг өөрийн хийж бүтээсэн ажлаа тайлгнах хавгаад нь Монгол Ардын намын мөрийн хөтөлбөр тулсан ахмадууд талаар авч хэрэгжүүлсэн малын эмгэжүүлсэн даатгал бэлтгээр худаг усны асуудал болон цаашид авч хэрэгжүүлэх бодлогын талаар сурталчилж байсан юм а. Ахмад өндөр наснууд дэтгүүл дэтгэмж нэмсэн талархан ахмад настан болон хөгжлийн бэрхшээлтэй яригдэд олгож байгаа 1 сая төгрөг 5 толгон хувьцааны талаар ихээр асууж сонирхож байсан юм. Занда шатрын өнгөрсөн 4 жилд хийж бүтээсэн ажлуудын дийлэнх нь хүүхэд залуучууд руу чиглэсэн байна. Гишүүнийг их багцаасан хүл бөмбөгийн талбай, сумдуудад спорт зал барьснаас гадна аймгийн төвд усан бассейн бүхий спорт зогсврын ажлыг эхлүүлээд байгаа бөгөөд хүүхэд залуусын амралт чөлөө цагаа өнгөрүүлдэг ганц газар болоод байгаа мазали цэцэрлэгт хөвөлмж удахгүй ашиглалтанд орох гэж байна. Амралт чөлөө цагаа зөв болгосон өнгөрүүлэх, өөрсдийгөө хөгжүүлэх боломжийг олгохоос гадна Баян өнгөр аймагт ажилсаг төв нээлтээ хийснээс гадна ажилсаг сум хөтөлбөрийг сум бүрт хэрэгжүүлж байгаа юм. Баян өнгөр аймагт байгуулагдж байгаа тэр жишүүн үйлдвэрлэлийг бол маш их дэмжиж байгаа юм. Тэгээ энэ үйлдвэрлэл бол залуучуудыг ажлын байраар анх, ер нь ажилгүй байгаа залуучуудыг ажлын байраар анх жижиг дунд үйлдвэрлэл явуулах сургалт гэдэг бол өөрснөө юм хийж чаддаг болох. Тэгээ том бидэл одоо ерөөсөө жижиг өөрснөөхөө гарын дээр байгаа материалуудаар юм хийж хятадын дараа авахгүйгээр өөрөө өөрсдөө хэрэгцээ ханах. Ийм л чухал юм болохгүй нэ гэж би бодоод байгаа. Энэхүү хөтөлбөр ёсоор ажилгүйдл ядуурл буурч эрэх 4 жилд аймгийн хэмжээнд нийтдээ 2300 ажлын байр нэмэгдэж ард иргэд ажилтай орлоготой болох юм. Сургууль төгсөгчд цэргийн албанаас халагдсан залуучуудыг ажлын байраар хангахлаар намын мөрийн хөтөлбөр тулсан. Энэхүү залуучууд сайхан ашиглалтанд орсон ажилсаг дүүгээр дамжин сургалтанд хамрагдан мэрэгжил эзэмшин бойжин гарах юм. Баян өнгөр аймагт Монгол Ардын намаас нэр дэвшигч зам дэвшигчдэр бэлэгт нарын сонгуулийн сурчлагын ажил үргэлжилж байна.